Дээдлийн дээдл алга болсон. Бид хоёр уг нь орчлон дээр уулзсан боловч би яарсандаа түрүүлээд энэ юм авчлаа. Одоо би эгчтэйгээ орж манай эгч авна. Тэ. Юм дуугараач ми хэцүүчээ. Би юм дуугармааргүй байна. Би аймар тэнэгтсэн шүү дээ. Энүүгээр явсан шүү дээ. Яаж вэ? Нөгөө дээшээ өгсөхдөө энүүгээр явсан. Яаж авирав? Аймар амархан юм билээ. Гэхдээ жоохон гулгаж. Бид хоёр мэдрэл юм шиг хар өвөл мик зүчээд мэдрэлтэй гадаа явж байна. Аха, тэгээ би энэ Каназа артынхаа дэвсгэрийг авцсан. Одоо бид хоёр яг орчлон руу орох чинь гол нь миний засаалтай байвал орно. Засаалтай байвал гэл си орно. Үгүй, тэр үнэн дээр нь цэнэглэгч байд юм билээ. Энүүгээр билээ. Надад цэнэглэгч нь байхын хувьд бол байна. За. Гэхдээ цэнэглэх газар нь авахгүй. Тэр хүнд байж магадгүй. Аймар хосолж өмсдөө өмссөн. Минийх Spider-Man-тэй. Аа. Би нөгөө ийм канаас арт ирсэн болохоор чадахгүй байна. Хоёул шатаад байсан тийм үү? Шат тийшээ байгаа. Энэ шинэ газар нэг Тийм билээ. Хоёр фи чинь хоёр фи дээр нь pop үгүй pop smart гэсэн байсан. Pops. Өөр тийм зардаг газар байгаагүй юу? Байхгүй. Би харсан. Эндээс нэг cinnamon гэсэн ч гэдэг юм. Харин тийм попкорн. Энд юу байдаггүй маа. Яа, би бүр аймар улаан болчихсон. Аа, энэ ардаа 20 минут хойш гинэ. Вау. Аа, Pop Smart. Аха. Та Hop Smart гэж сонссон юм уу? Аа. Тэр минийх шилжүүлж амжиж магадгүй. Тэгээ ми 80-ийнхаа авч. Би яаж яхад юм шилжүүлж мэдэхгүй маа. Өөрөө гараа авчих юм. Аа, бичиж чинь. Одоо бид хоёр одоо минийхийг авчвал бид хоёр одоо явах гэж байна. Энэ амин 80 амин одоо миний хатнаас авч байгаа. Бид хоёр ийш орсон. Үгүй байж биш шүү. Нэр нь харагдахгүй байна. Тэр нь Pop Smart гэсэн. Find Beauty хэрэгнэ. Хөөлхийн. Аа. Миний хийсэн уран бүтээл. За за боллоо. Ийш олж болох юм болов уу? Хөөлөх юм уу? Болохгүй юм биш үү? Ой, намайна хажуу. Энэ бүр алдагдaltaй юм уу? Намайна. Намайна. Мэ симфони байна. За гарч байгаад үргэлжлүүлье. За гараад ирлээ. Хоёр давхар. Аа, одоо Аминад очиод би юмнуудаа авчирдаг үе чи яана, би энэ дагалт юм болов уу, юмнуудаа авчираагүй ш. Аймар улаацтай ороолттой ирсэн. Ороолтод үүдээ өгцөн. Үүдний арьс нь хөдлөвөл тэгэл жижи аймар хүйтэн байна. Миний хацар мацар. Ингээ хүмүүс ингээ бичлэг хийгээд авангууд аймар хараад байгаа. Үгүй. Миний над руу аймар хардаг ш. Бичлэг хийдэг камертай бол бүр аймар харна шүү дээ. Аа, нэр тийм тий. Би гол нь микнээс л жоох чинь. Яа тэгэл ингээ яг уурал ингээ өмс. Сахалтай юм шиг гэж байгаа гэсэн. Аа. Энэ бүр аймар нь 10к байсан бол энийг хоёрыг авах л байлаа. Үгүй, хоёрыг авахгүй будгийг авах байсан. Аа, нэр тийм тий. 2500 худлаа ярьсан байлээ. Харин аймар худалч. Эсвэл тэр үеэс тэр чинь нэлийн дээр 3 сарын сарнай нэгэн төрсөн өдрөөр гэсэн. Тэгээ үнэн аймар үнэн өсдөггүй маа. Ийм хурдан өсөхгүй штэ. Гэтэ үнэн нь жоох өссөн байж магадгүй. Гваны чи. Хоёулаа хурдан явъя. Аав одоо ирж гин гэсэн. Нүд ам руу цассараад гоё байна өө. Харин тийм ээ. Таны хөмсөг хөмсгөн дээр тогтоод алж гин үү? Надад ямар хэцүү байгаа ч. Хөмсгтэй хүмүүс өөр юм аа. За гүйе. Харин тэгье. Өнөө аа над чиг юм болов. Би нүх харангуут л айдаг болчихсон штэ. Саяных шиг унах гад. Яана энэ ингээ гац. Йоо, яагаад юм бэ? Яасан? Оо хой. Бас бичлэгээ хийчихжээ. Bro, what a shame. Бид хоёр мэдэрч юм шиг гүйж хар өвөл. Би бүр аймар урагшаа чигээрээ гүйгээрээ. Гүүгээр. Аа, би усан дээр гიშгсэн. Жижи. Өө, тэгэхдээ миний гут руу ус ороогүй байна. За. Өндөр ултай. Саяныхыг би зүгээр цас юм болов аймар гүн биш юм болов гэж гიშгсэн чи доошоо ороо нас. Golden Penis ер нь хэд байсан юм бол? Golden Pen баг байж магадгүй шин. Аха. Орж хальт харах уу? За, би бол YouTube channel-тай болсон юм. За. Хийгээнгүүт би мик утасны гар авах мөнгөөрөө би дэр аваад аймар урт дэр аваад. Тэгээ За, энэ зургийг оруулч. Одоо ингээд зураг нь гарах байх. Эдитер зураг мураг тавина шүү. За. Гар шал дивийн өргөлчөө. За. Харин өөрөө зургийг өгөөрэй. За, Хокогээс очив. За, тэгээд бид хоёр хамгийн сүүлийн үр дүнгээ бичлэгийн хамгийн сүүлд гарна. Одоо энэ ингээ 9 минутын урттай бичлэг болж штэ тий. Ингээ одоо би катла наадах чинь 5 болох. Катла 5 болох байхгүй юу? Аха, тэгээ хоёлоо зурж байгаа үйл явцаа хийхээр нэлээ удаан болно. Яг 20 минут болж магадгүй. Энэ арга дейт-ний влогийн арга 30 минутыг болох байхаа. Аха, date wait юмэ дугай нам шиг юмэ доогуур зугаарс юмэкэ юмэкэшэ юмэка. Өөрөө хэлээд өгч. Оо. Миний IG-г яг уу бичиж болно. Энэ. Энэ ерөнхийдөө миний бодлоор хямдхан байлаа. Яагаад гэвэл Golden Pen арай үнэтэй байсан тий. Аа, яг энэ шиг хэмжээтэй 8000 гэж хэлсэн. Аха. Тэр бид хоёр дажгүй хямдхан үнээр бараг хоёр хуваагаад авчлаа л гэсэн үг. Аа. Хоёлаа бид хоёр бол кафед болъё гэж ярьж байсан чинь хамгийн аимшигтай нь энэ дээр зураг авлаа. Okay, wait. Let me see. Okay, байж манайхан. Oh my god, утсаа хаана тавих уу? Do you see? Аха. Энэ яг уу fail юм аа. За. Энэ байж бол. Би жоохон зураг дарахтаа аймар муу. Агаа намайг хэзээ ч зураг дарагчаар ажилд авдаггүй. Чихэн дарж нөгөө нэр малгай. Даруулахны би бүр бид хоёр аймар хосон үүдтэй байж. Минийх Spider-Man тэнийх аль намайг хар л даа. Одоо би таныг харуулъя ялээ. Би аймар basic утасны загвартайгаа. Ингээч ээ. Яа таамаа. Чи нэг камера битгий муухай барь л даа. Би бол амьдрал дээр юм царай муутай юм биш шүү. Өөрийгөө царайлаг гэлчлээ шин. Гээгүй арай юм савхирсан биш ээ. Хэн билээ? Дажгүй. Миний амьдрал дээрх нэрийг хүнээс битгий асуу. А нэрээ мэдж байгаа угаасаа. Мэдж байгаа шүү дээ. Чи угаасаа аль хэлээ бүр зураг мураг энэ хамгийн Аа би намаа нагтэн дээ. Хамгийн анхны бичлэг дээр нь миний зураг байдаг. Тэгснэ ингээ эможигаар дарцсан байсан. Нэг хоёр ороод ирсэн байна. Одоо ингээд одоо энийгээ задлаа. Миний хайлтын задарсан байсан. Аха. Йой. Бичлэгэн дээр нэг сарт байна. Урд тал байгаад байгаа болохоор айгүй амар ая. Аха. Нэ хогийн саванд хаяж. Энэ ямар сонин материал? Угаасаа ийм материалтай байдаг. Чи минийх бүрдээ. Угаасаа л ийм байдаг шүү дээ. Үгүй би эртээд нэг зурхад арай өөр хийсэн юм. Нөлөө салфетыг нэрээ өөр ойлгохгүй бол хоёлаа энэ мэн дээр яачих юм бол хоёлаа би биендээ зураг харуулмааргүй байна. Би зогсоомааргүй байна. Миний руу харахгүй байхгүй юу? Үнэхээр би яаж яах таглаж чадах. За яах вэ? Ингээд зурталах. Би бас өнгөө яаж авнаа? Өнгөө яаж авнаа? Аа. Нөгөө энэ ягаан мөгт. Энд юу юм бол? Ном байсан. Ном. Ном. А миний нөгөө миний ном уу? Нэлээд олон юм байсан. Ингэж үү? Аа. Амин нам бүр бас алга болжээ. Та таны утас унтарч байгаа шин. Ой, энэ нэрээ white гэж байгаа боловч. Доторх нь шар гэсэн за. Тэрийг анхаараарай. Би юм уу гэсэн байсан. За. Цагийг солилцсон юм. Аа. Хүү, өнгөнүүдээ яаж авах юм? Та чадвал ингэж л авах та. Гаргаад ир. Бид хоёр эргээд ирлээ. Аа, тийм. Юу зурах вэ? Тэгээд зургийг харъя. Аа, байж да. А, бид хоёр болохоор эхэлчих үү? Юу? Нөгөө зургийн наараа. Аа. Би болохоор яг ингээд бид хоёр ингээд ер нь аймар гоё содон зураг зурах гэж байгаа. Би бол түлхүүр зурах гэж байгаа байхгүй юу? Аа. Яг ингээд энэний зүрхийг онгойлгох гээд. Аа, би болохоор зүрх зурна. Зүрх нь ингээд энэ чест дээр одоо ер нь зураг нь яг ийм зураг байна. Би энэ түлхүүр. Бид хоёр яж хахад нэг харандаатай энэ 05-ын харандаа нь болохоор эвдэрсэн. Яг эндээс нэг юм авах юм бол цаашаа яг саваад уначих юм байна. Юу авах гэдэг вэ? Надад дугуй хэлбэр хэрэгтэй. Дугуй хэлбэр хэрэгтэй. Аа, нааш юм шиг. Энэ том биш үү? Яг гоё болох гээд байгаа байхгүй. Авах юм бол унах гээд байгаа байхгүй юу? Энэ үү? Аа, унадаггүй юм байна. Зурахгүй бол 50 энэ яг доошоо цаарах гээд байна. Яа, татлаа. Энэ Яг уу? Хэрэггүй, энэ гараараа мэдүү. Гаргаж болохгүй шүү бичлэгэн дээр. А, тийм үү? Болдоггүй шүү. Энэ гаргах нэ. Би нөгөө бичлэг хийж үзээгүй шүү дээ бараг. Би хоёрхан биш. Тухайн олвол би түлхүүр зурсны арга хэрэг болохгүй шүү дээ. Single түлхүүр зураад байх юм. Миний түлхүүр хүртэл болохгүй байх юм. Таных болоод байгаа юм шүү. Аймар хөөрхөн харагдаж байна. Надын хувьд бүр аймар хөөрхөн For real? For real. харагдаж. Эхлээ бичье. Үсэг бичээ хэрэггүй. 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 Background бодоо. Та цэнхэр Өө, цагаан өнгө найдсан бэ. Цагаан өнгө авахгүй л лээ. Цагаан хэрэггүй. Саарл авахд л саарлаас байхгүй юу? Аа, тэгэхээр заавал цэнхэр цагаан хоёрыг хольж тарж байгаа. Тагийг ашиглалаа шүү. Тэгээд Энэ аймар сонин бийр байх юм. Аймар зөөлхүүстэй. Зөөлхүүстэй бийр ашиглаж үзээгүй байх үед. Аймар цэвэр зурчлаа. Энэ амина ингээд чи бараг наана бараг хэдэн жил суух байхаа. Би зураад дуусчаад чамтай ярь. За, би шууд болчих уу? Тэг тэг. Жоохон өнгийг гаргаад. Чи угаас сая шууд будлаа гэж ярьж байсан, яагаад юм дахиад зураад явчих вэ? Харин нөгөө муухай болгочих юм болов уу гэж бодлоо. Муухай болвол single хүүртэй үлдэх нь дээ. 8 10 наа чи хэдэн? Энэ үү 12. Надад Би бол зургаа бол нүдээ давтсан заа юу. За. Тийм болохоор унтраач. Би харин нүдэрч яваагүй, өөрөө яагаад унтрах ч юм мэдэхгүй. Аль асаагаараа. Код нь 0 а хийж болохгүй. Бичлэгтэй шүү дээ. Мартчихаж яг хэлж. Би арай их улаан болчих. Таган дээр за. Би бол таган дээр холиод байгаа байхгүй юу? Юу тэгэж холиод байгаа. Уустай. Хардаа. Ами. Оо за. Вола. Вола. Үх үх. Чи энэ ширээн дээрээ зураач ээ. Өө, би яагаад тэгэхээр унтраач ба. Энэ устай болохгүй бол энэ гарахгүй байна. Хэцүү зураг үү. Энэ миний зурж байгаа хоёр дахь удаагийнх. Гэхдээ өмнөх нь кодолцсон байсан болохоор аймар нарийнхан мэрээр аймар детальтай зураг зурсан. Тэгээ жоохон мэдрэл булангаа алдаад. Устай болохгүй бол нөгөө хатаад байна тий. Үгүй гарахгүй. Харин тий. Устай байна уу янзын гарч ирсэн. Нэг муухай юм нь бүдэг гарч. Сая ус авах Энийг даа. Дээ гэж биш. Дээ гэж л. Уснасаа гарцсан билүү дээ. Үгүй чамтай сая нөгөө хэн ярьсан? Босог. Гэртээ байсан юм уу? Байгаа шүү дээ. Байдлын өрөөнд тавьчихсан шүү. Мөө чамаа гарахад уу? Үгүй, хойлын өрөөнд унтчихсан, тэгсэн чинь сэрчиж. Өргөц юм явж гинүү. Oh my low battery. Браво гэж хэлэх юм уу? Браво! Газ идэж байгаа үн амина гэдэг тий. За миний гарыг яасыг нь хардаа. Энэ талынх нь л ийм ба. Браво. Гадны ноосаа. 1 2 3 я. За одоо ах эгч нь. Энэ бүр аймар олон давхар болсон байхаа. Үгүй да. Сонсогдсон. Надаа нэг аймар сонсогдоогүй. Маш сонирхолтой. Яа, ядарч шүү. Та нар карашийн цохрын онгойлгомоор байвал над руу залгаарай. Миний дугаар 88 чаг чаг 71 79 залгаарай. Брэнд мөр чи зурх. Наа чи миний брэнд мөр биш ээ. Үглээхэ чи буруу зурсан биз дээ. Чих нь холбогдлоогүй. Миний чих нь салцсан. Үгүй энэ харалтаа. Би энэ дээр ингээд зураас зурсан маас дээ. Үгүй харин энэ хэсэг дээр хоосон байдаг байхгүй юу? Та нар карашаан зүрхийн онгойлгомоор байвал бид хоёрлоо залгаарай. 90 50 чак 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 чак. Чадах юм бол олоорой. Би бол өөрийнхөө нэг 6 орныг бол хэлсэн. Дахиад сонсохыг хүсвэл би эхнээс хэлмээр л байна л та. Тэгээ та нар сонсч ил залгаад. Харин тоо. Яа, хоёулаа од болчих залгана уу? Та нар залгах юм уу? Залганы бол би дугаараа залгах хүмүүс нь лайк дараарай. Тэгвэл би дараагийн бичлэг дээр уг хэдэн лайк дарснаас нь шалтгаалаад гэдэг. Бараг энэний араа бүх хэсгийг араа кат хийх байхаа тий хоёулаа. Та нар энийг харж чадвал энэ дээр миний дугаар байгаа. Манай чи аймар харагдаж. Гэтэ нөгөө атлаас нь уншиж чадахгүй шүү дээ. Чадна шүү. Зураг эргүүлээл би уншиж чинь. Огч би жоох юм бичиж. Миний брэнд муур харагдахгүй л байна. Миний утасны зургийг харах уу? Элэ миний утсыг өгч. Нэ. Миний утсыг өгөө төр өгч. Би утаснаас юм хараад. Унш. Аа! За над руу залгаарай 8854 71 79 номин гэд байгаа. Бүгдээ өнөөдрийн бичлэгээр хамт байсанд баярлалаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл баяртай. Bye. Өвдөд.